Эрхэм хүндэт үзэгчид ээ, бидний зүгээс бэлдэн хүргэдэг Баяр наадмын нэвтрүүлгийн шинэ дугаарыг үзэгч та бүхний хүртээл болгоход бэлэн болж байна. Энэ удаагийн дугаараа олон алдарт сууднууд төрөн гарсан эрдэм төгс уяачид армигийн хурц хурдан хүлгүүдээр Улс Монголд алдартай Өвөрхангай аймгийн Баруун Баянлан сумаас бэлдэн хүргэж байна. За, Баруун Баянлан сумын засаг даргын тамгын газар Баруун Баянлан сумын Тэргүүн Баян улааны хурд морин спорт туяаштай холбооны хамт олонны зүгээс аймгийнхаа дээд 3 насны говийн бүсийн уралдааныг 2026 дугаар оны 5 дугаар сарын 5-ны өдөр зохион байгуулсан байгаа. За, тус уралдааны хүрээнд одоо бас олон одоо үйл ажиллагаанууд зохион байгуулагдахаар төлөвлөгдөж байлаа. За, ингээд баяр наадмын бас албан ёсны нээлттэй арга хэмжээ болж, за албан ёсны нээлттэй арга хэмжээнд за сум орон нутгийн одоо удирдлагууд болон за туяаштай холбооны удирдлагууд, за ард иргэд одоо хөрөгнөөр одоо оролцсон байгаа. За, мөн түүнчлэн энэ үеэр за сумаас одоо төрөн гарсан урлаг соёлын одоо алдартнууд, авьяаслаг хүүхэд багчуудын одоо урлагийн тоглолт наадамчин олонны сонорыг бялаасан юм аа. За, ингээд эрхэм хүндэт үзэгчид та бүхэн Баруун Баянлан сумын Тэргүүн Баян улааны хурд Морин спорт туяаштай холбооноос зохион байгуулсан аймгийн говийн бүсийн хурдан морьдын уралдааны албан ёсны нээлтийн арга хэмжээг хүлээн авч үзнэ үү. Эртний. Өнөөдрийн нар хурд эгшиглэсэн хаврын сайхан өдөр Баруун Баялан суманд маань Өвөрхангай аймгийн баруун бүсийн дээд 3 насны морины уралдаан амжилттай болж байна. Энэхүү уралдаанд Өвөрхангай, Дундговь, Төв, Баянхонгор гэсэн дөрвөн аймгаас хүрэлцэн ирж уяачид маань оролцож наадам маань өргөн дэлгэр сайхан болж байна. Тэгээд нийт уяачид, нийт иргэд та бүхэндээ унсан хүүхэд нь цовоо байж, уясан хүлэг нь түрүү маганаад хурдалж явах болтугай гэсэн сайхан ерөөлийг өргөн түшүүлье. За, тэргүүн Баян хурд морин спорт уяачдын холбоо маань анх 2006 онд Шаравын Нямсүрэн хэмээх хүний тэргүүнтэйгээр үүсгэн байгуулагдаж байсан. За, түүнээс хойш Сосорбармын Батжаргал ах маань бас үйл хэргийг үргэлжлүүлээд 2013 онд Өвөрхангай аймгийн 13 морин спорт уяачдын холбооны шилдэг салбар холбоогоор бас шалгарч байсан. Мөн түүнээс хойш Лхагвадоржийн Норовсамбаа ах маань бас тэргүүнээр ажиллаж байсан. Түүнээс түүний дараагаар би өөрийн биеэр одоо 4 сард одоо шинэ ажил аваад удаагүй байна. Тэгээд шинэ ажлаа аваад удаагүй бүсийн наадам хэмээх энэ сайхан том наадмыг зохион байгуулахаар болсондоо бас сүүл их баяртай байна. Энэхүү наадамд нь хүрэлцэн ирсэн хол арийн уяачид болон нутгийн зоолон та бүхэндээ бас баярлалаа. Тэгээд энэхүү наадмыг минь зохион байгуулахад бас үнэтэй хувь нэмрээ оруулсан нийт ивээн тэтгэгчид та бүхэндээ бас баярлалаа. Та бүхний минь санасан бүх хүсэл нь биелж явахыг ерөөе. За, ер нь одоо хүүхэд мөрийг тайвшруулсан. Ер нь Өвөрхангайхан бол сайхан наадаж сурсан. Гарааг бол одоо бас сайхан хийдээс. За, төхөөрөмж уулаа. 20 жилөө. За, энэхүү эрхэм үзэгчид Өвөрхангай аймгийн Баруун Баялан зохион байгуулж байгаа Өвөрхангай аймгийн 2026 оны аймгийн бүсийн уралдааны хурдан газрах гарааны 6 дээр Өвөрхангай аймгийн Хайрхан Дулаан сүм аймгийн алдарт байж Эрэнчингүндэгийн сэрчин нэмжлийн алаг азарга өнгөн дээр одоо гараад ирсэн ба харагдаж байна. Наадлаар 88 дугаартай хурдан хээр азарга одоо гарч ирсэн шүү үзэгчид. За, ингээд одоо Үзүүрийн азарга 3 дугаартай уралдааны замд орсон хурдан азарга бол бас Үзүүрийн азарган зээл азарга гарч ирсэн. За, энэ одоо 3 дугаартай зээл азарга бол Өвөрхангай аймгийн Баруун Баялан хойж Бацхийн бат Бямбат одоо хурдан зээл азарга бол 3 дээр одоо гарч ирсэн ба харагдаж байна. 88 дугаартай уралдааны замд орсон Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын сумын алдарт байж Бямбагийн Энхтөрийн одоо хурдан хэр азарга 2 дээр одоо гарч ирсэн үзэгчид. За, Өвөрхангай аймгийн Төрөг сүм аймгийн алдарт байж Төмөрбаатарын Батмөнхийн хэр азарга 4 дээр одоо гарч ирсэн. Наа цог онгойлгоорой. 4 дээр одоо гарч ирсэн байгаа. За, Өвөрхангай аймгийн Хайрхан Дулаан сумын аймгийн алдарт яаж Эрэнчингүндэгийн сэрчин нэмжлийн одоо хурдан халаг азарга бол дааган наснаас даанч одоо хурдан байсан да. Дааган Хайрхан Дулаан сумын одоо хан хөшийн хайрхны одоо тахилга баяр наадамд айраг дөрөвт одоо хурдсаас хойш аймаг бүсийн олон наадамд айраг түрүүлж ирсэн. За, даагандаа одоо Өвөрхангай аймгийн Хайрхан Дулаан сумын 90 жилийн баяр наадам дөрвөлж байсан. За, Сүхбаатар аймгийн Мөнх хаан сум яаж Цэнгэдэн болд Баатарын одоо унаган адуу. За, ингээд хоёр дээр 88 дугаартай уралдааны замд орсон Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын алдарт яаж Бямбагийн Энхтөрийн одоо хурдан азарга гарч ирсэн шүү үзэгчид. За, Бямбагийн Энхтөрийн одоо Монгол хээр гэдэг газар бол хоёр дээр одоо гарч ирсэн. За, гурав дээр Өвөрхангай аймгийн Богод сум аймгийн алдарт яаж Төмөрбаатарын Батмөнхийн одоо хурдан азарга гарч ирсэн бол тавын буурин дээр тэр одоо нэг саарл халиу азарга гарч ирсэн үзэгчид. За, энэ одоо бол Төв аймгийн Заамар сумаас одоо ирж оролцож байгаа Нармандахын Жаргалын одоо хурдан саарл азарга цаад талаар нэлээн ширэг үйлдэл гарч ирээд одоо уршилсан 100 дугаартай уралдааны замд орсон Дундговь аймгаас одоо ирж уралдаж байгаа азаргатай үзэгчид. Дундговь аймгийн Сайхан сумын залуу яаж Баатарын одоо магнаг одоо хурдан зээр азарга 5 6-гийн буурин дээр одоо гарч ирсэн харагдаж байна. За, 6 дээр бол 3 дугаартай уралдааны замд орсон хурдан зээр азарга одоо гарч ирсэн. За, энэ азарга бол Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын яаж. Батцохын Бямбадахын одоо хурдан азаргаа Сэрэн дулмын Бацаг одоо уяа ойлгон таар одоо уяж хурдлуулдаг. За долоогийн азаргааг манай зуруулаа шаруулаарай. Хоёр дугаартай хурдааны зумц Өвөрхангай аймгийн Баяран буян булан сумын Тоовын Намсрай бейсийн одоо хурдан хамар цагаан галзуу азарга бол долоо дээр гарч ирсэн. За манай жолооч жоох ойшлоод долоогийн азаргааг одоо харууллаа. За арын азар бол харуулнаа. 89 мөрөн дээр Өвөрхангай аймгийн Тарагцсан аймаг алдарт байж Бэхбатын гос хоёрын одоо хурдан хээр азарга одоо гарч ирсэн. За 8 дээр бол 21 дугаартай Өвөрхангай аймгийн Төрөгсөн байж Тогтхон Батхан баярын одоо хурдан хайр азар гарч ирсэн. Өвөрхангай аймгийн 909 буяа Сүхбаатарын дэмжигэн унаган адуу одоо хурдан хайр азарга 9 8 9 мөрөн дээр одоо гараад ирсэн. За дахиад хойшлоод байгаа арын азруудаа бүгдээрээ сайхан харуулад тэгээд одоо урагшилъя. Үзүүрийн хаалга нэлээ олгом 99 дугаартай хурдан азарга бол бас одоо нэг 10-ын мөрөн дээр гарсан. Өвөрхангай аймгийн Баруун Баян аймаг алдартай Жанчүн Батбаатарын одоо хурдан азарга 10-ын мөрөн дээр одоо гарч ирсэн. 35 дугаартай уралдааны хайр азарга Өвөрхангай аймгийн Богдсон байж Баярагийн Бацгийн одоо сумын алдрын одоо хурдан хээр азарга явсан. За наад азар одоо жоохон ойртоод одоо урагшлаарай. За 14 5-ын мөрөн дээр 22 дугаартай хурдан хайр азарга одоо урагшилж байгаа. За одоо ингээд одоо үзэгч та бүхэнд зөвхөн өөр одоо 22 дугаартай уралдааны замд одоо мордсон хурдан хайр азарга бас үзүүрийн азарнуудын ар дээр одоо гарч ирсэн үзэгчтэй. Энэ одоо хайр азарга бол Өвөрхангай аймгийн Төрөг сумын яаж Мөнхболдын эдэр зэргийн одоо хурдан хээр азарга шүү үзэгчтэй. Зээр азарга шүү үзэгчтэй. За түүний урдтал дээр энэ <clears throat> ягаан каск малгайтай зөөлгөө яваарай. 99 дугаартай уралдааны замд орсон хурдан хар азарга одоо урагшилж байгаа. Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын аймгийн алдар даж Жанчин Батбаатарын одоо хурдан хар азарга үзэгчтэй 12 3-ын буйран дээр гараад ирсэн одоо урагшилж байгаа. Өвөрхангай аймгийн Тарагцсан аймгийн алдар даж Жанчин Батбаатарын одоо хурдан хар азарга бол 12 3-ын буйран дээр одоо урагшилж байгаа. За энэ одоо хоёр азарга одоо урагшилж байна. За энэ одоо наад талаар одоо урагшилж байгаа хоцрон хурдан хээр азарга бол Өвөрхангай аймгийн Богод сумын Баярагийн Бацгийн одоо хурдан хээр азарга байгаа юм шүү үзэгчтэй. Баярагийн Бацгийн одоо хурдан хээр азарга бол Өвөрхангай аймгийн Баянгол сумын аймгийн алдар туяач Гэгээгийн одоо унахан адуу. За цааталт нь одоо буур азарга гарч ирсэн. За 60 хэд дугаартай хурдан буур азарга бол өнөөдрийн баяр наадам хурдан азаргын уралдааны арын одоо азаргууд 66 дугаартай бүүдэ азарга үзэгчтэй. Өвөрхангай аймгийн 39 сумын сумын алдар туяач Түмэн жаргалын Бат Эрдэнэ буур азарга байна. Баруун Баялан сумын зохион байгуулж байгаа 2026 оны Өвөрхангай аймгийн говийн бүс хурдан морьдын уралдааны хурдан азарганы уралдааныг хөтөлж болж байгаа гурван азарган дээр одоо бас манай зураглаач одоо ирж та бүхэнд тодхон сайхан харуулж байна. За өнгөн дээр Өвөрхангай аймгийн Богод сумын уяач Төмөрбаатарын Батмөнхийн бор азарга гараад ирсэн байгаа харагдаж байж үзэгчтэй. Дорнод тугшилтай азарга өнгөрсөн жил одоо Өвөрхангай аймгийн Уянга сум зохион байгуулсан хаврын бүсийн уралдаанд айргийн 3 дахь удаа оролцож байсан. За Өвөрхангай аймгийн Богод сумын аймгийн алдартай Дамдинсүрэнгийн Батуул одоо үеэс солигон тааруул одоо хоёр журлууд хурдан азарга бол одоо хоёр дээр одоо хурдан азарганы уралдааныг бол хөтлөөд одоо гараад ирсэн. За хоёр дээр Төв аймгийн Заамраас одоо ирж уралдаж байгаа Нармандахын Жамблын одоо хурдан халиу азарга бол одоо хоёр дээр одоо гараад ирсэн бол за наад талаар нь 88 дугаар уралдааны зүс Өвөрхангай аймгийн Баян болон Баруун Баян улаан сумын сумын алдарт байж Бямбагийн Энхтөрийн Монгол хээр гэдэг азарга одоо гарч ирсэн. За Монгол хээр бол одоо өөрийнх нь унагаан адуу. За сумын одоо чанартай наадамд одоо бас 20 айраг төрүүд ийм одоо хурц хурдан дагш азарга шүү үзэгчтэй. Од магнагийн зээр зарцарга дөрөв дээр үзэгчтэй дөрөв дээр 21 дугаартай уралдааны замд одоо мордсон Өвөрхангай аймгийн Төвөрг сумын уяаш Тогтхон Отгонбаяр сумын алдарт байж Тогтхон баяр Отгон баярын одоо хурдан хайр азарга 5 дээр 6 дээр Өвөрхангай аймгийн Тарагцсан аймгийн алдарт байж Бэхбатын гос хоёрын одоо хурдан хайр азарга 6 дээр юм аа үзэгчтэй. За дахиад харагчтай. За арын азаргууд одоо орж ирж байна. За буурал азарга одоо орж ирсэн үзэгчтэй. 65 дугаартай уралдааны замд одоо мордсон хурдан буурал 66 дугаартай Өвөрхангай аймгийн 39 байж Түмэн жаргалан Бат Эрдэнэ одоо хурдан буурал азарга 7 дээр орж ирлээ. 8 дээр 2 дугаартай уралдааны замд одоо хурцаа оролцсон Өвөрхангай аймгийн Баруун Баялаа сумын уяач Товын сам Намсран бэсийн одоо хурдан хар азарга одоо 8 дээр одоо орж ирлээ. 9 дээр Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын аймгийн алдар туяач Эренчин гүндэгийн сэрсэн намжлын алаг азарга 9 дээр одоо орж ирлээ. Одоо барай бол одоо үндсэндээ бол нэлээд нөхсөн байгаа. 5 хоцорны хооронд бол одоо үнэхээр энэ одоо тансаг уралдаан гарахандаа үзэгчтэй. Үзүүр дээр одоо бас түрүү айргаа шийдэхээр ч одоо ийм одоо уралдаан гарч байна. За Монгол хээр яар дээр бол дөрвөн азарга бол одоо ширүүхэн хөлдөө одоо урагшилж байгаа. За арын азаргуудыг бол харуулахааргүй одоо энэ тав азарга бол тасарлаа үзэгчтэй. Өвөрхангай аймгийн Тарагцсан аймгийн алдарт Бэхбатын гос хоёрын одоо хурдан хайр азарга бол 5 дээр одоо урагшилж байгаа шүү үзэгчтэй. Төв аймгийн Заамар сумаас ирж сурж байгаа Нармандахын жамлын одоо хурдан хайр халиу азарга үзэгчтэй. За сумын алдарт доош болд зэргийн шинэ ванд одоо яаш талаар орж ойж ордуудаг. Төв аймгийн Заамар сумын яаж буян нэмхийн Алтайн холын одоо унагаан адуу. За цаатаар тэр Төмөрбаатарын Батмөнхийн бор азарга хоёр тийшээ даялаад ах юм. Даялахгүй одоо шигээрээ явчих юм бол ер нь одоо хурд бол өнөөдөр хөөсвөл нэвт гарсан юм байна да. Бор азар бол өнөөдөр бол өнгөтэй гоё одоо сайхан байгаа юм байна. За. Дамдинсэрэнгийн Батуул одоо уяас одоо тааруул уяж хурдуулж байгаа. Наад талаар нь одоо Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын уяач Отгонбаярын одоо хурдан азарга одоо урагшилж байгаа шүү үзэгчид ээ. 21 дугаартай уралдааны зумсан Тогтохын Отгонбаярын одоо хурдан азаргыг Тогтохын Өлзий оршин одоо уяас ойлгон тааруул уяж хурлуулдаг. За ингээд энэ хоёр азарга бол одоо урагшилсаар байгаад үдшүүрийн азарган дээр одоо Монгол хэр дээр ирж одоо уралдвал одоо уралдахаар л одоо харагдаж байна даа үзэгчид ээ. 88 дугаартай уралдааны зумд орсон Өвөрхангай аймгийн Баруун Буялан сумын Бямбагийн Энхтэрийн одоо Монгол хэр гэдэг азарга хөтөлсөн явж байгаа. За үдшүүрийн гурван азаргын хооронд үзүүштэй уралдаан гарвал гарахаар л боллоо доо үзэгчид ээ. Хээр азарга бол одоо Отгонбаяр болын одоо азарга бол одоо Тогтохын Отгонбаярын хээр азарга бол их л одоо хулмаагаад одоо урагшилж байна. Өвөрхангай аймгийн Богод сумын уяач Төмөрбаатарын Батмөнх одоо ордон бор азарга ороод ирсэн. Монгол хэр дээр ард дээр нь самбаа дэрлээ давлаа. Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын уяач Бямбагийн Энхтэр Монгол хэр дээр Өвөрхангай аймгийн Богод сумын уяач аймгийн алдартай Дамдинсэрэнгийн Батуул уяж хурлуулж байгаа Богод сумын Харьяат Төмөрбаатарын Батмөнх бор азарга наад талаар нь буруу тал дээр нь ороод ирлээ, зөв тал дээр нь ороод ирлээ үзэгчид ээ. За цаад талаар нь Тогтохын Отгонбаярын одоо урдан хээр азарга одоо урссан. За бариа ороход үндсэндээ нэг километр шухуу үлдлээ дээ. За бор азарга чинь бүтэн баяраа илүү гараад ирлээ шүү. Өвөрхангай аймгийн Богод сумын аймгийн алдартай Дамдинсэрэнгийн Батуулын үеж хурлуулж байгаа. Өвөрхангай аймгийн Богод сумын Төмөрбаатарын Батмөнх бор азарга за үзүүр дээр бүтэн баяраа гараад ирсэн шүү үзэгчид ээ. Цаад талаар нь Тогтохын Отгонбаярын одоо урдан хээр азарга хоёр луу шургалаа. Монгол хэр гурав дээр шүү үзэгчид ээ. Яа яа. Үзүүрийн гурван азаргын хооронд үзүүштэй гайхалтай ганган хийморьтой сайхан уралдаан болж байна. Өвөрхангай аймгийн Баруун Баян сум зохион байгуулагдаж байгаа Өвөрхангай аймгийн 2026 оны Говийн бүсийн урдан морьдон уралдааны адуун сүргийн малаа болсон азарганы уралдаан барианд ороход нэг 300-аад метрийн зай үлдлээ дээ үзэгчид ээ. Өвөрхангай аймгийн Богод сумын уяач Төмөрбаатарын Батмөнх бор азарга за араас нь Бат Отгонбаярын хээр азарга явсан. За үзүүр хоёр азарга үзүүштэй уралдаан боллоо. 200 метрийн зай үзүүллээ үзэгчид ээ. За Тогтохын Отгонбаяр Сүхбаатарын дэмжигийн унган адуу Тогтохын Отгонбаярын одоо хурдан хээр азарга цаад талаар нь за бор азарга хоёр л одоо хамтдаа урагшилж байгаа даа. За бариа одоо ороход нэг 100-аад метрийн зай үлдсэн дээ. Өвөрхангай аймгийн Төвөрөг сумаас тодорхой, Өвөрхангай аймгийн Богдоос тодорхой, Говийн бүсийн одоо хоёр одоо гуналцсан азарга одоо за бор азарга цаагуур дайрсан да. Өвөрхангай аймгийн Богод сумын уяаш Төмөрбаатарын Батмөнх бор азарга наалт нь Отгонбаярын хээр азарга бор азарга хээр азарга хаа холбоо за хээр азарга орчих шиг боллоо одоо. За Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын уяаш Тогтохын Отгонбаярын хээр азарга за Өвөрхангай аймгийн Богод сумын уяаш Төмөрбаатарын Батмөнхийн одоо урдан бор азарга хоёр үнэхээр үзүүштэй сайхан уралдааныг гаргаж үзүүр дээр орлоо үзэгчид ээ. Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын алдарт байж Бямбагийн Энхтрийн одоо хурдан яриад байгаа ама айргийн 3 одоо хурдаллаа. Яа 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 үзүүр дээрээ түрүүг ширсэн үнэхээр галтайхан ганган хийморьтойхон сайхан уралдааныг үзүүллээ үзэгчид ээ. За ингээд айргийн дөрөв дээр бол Төв аймгийн Заамар сумын уяач Нармандахын жамлын одоо хурдан халиу азарга одоо айргийн дөрөвд одоо хурдаллаа. Өвөрхангай аймгийн Тарагцсан аймгийн алдарт байж Бих хотын ос хоёрын одоо хурдан хайр азарга айргийн тавд одоо хурдаллаа. Яа яа яа. Азарнууд одоо орж ирж байна. За энэ хэний азарга одоо орж ирж шүү үзэгчид ээ. За Өвөрхангай аймгийн Баруун Баялан байж Тоовын Намсрай бейсийн одоо халтар азарга одоо орж ирж байна. За энэ 99 дугаартай уралдааны замд урдаа мордсон Өвөрхангай аймгийн Баруун Баялан байж Анчин Батбаатар аймгийн алдартын одоо хурдан хар азарга одоо орж ирж байна. За энэ 66 дугаартай уралдааны замд орсон Өвөрхангай аймгийн 39 байж Түмэн Жаргалан Бат-Эрдэнийн одоо хурдан хүүд азарга одоо орж ирлээ. Зартай хээр азарга өнөөдөр сайхан уралдлаа. Баяр хүргье. Аа, баярлалаа. Сайхан уралдлаа. За хээр азаргын тухай ярьвал те. Аа, манай хайр зэг Өвөрхангай аймгийн 909 Сүхбаатын дэмжигэн гадаа. Өмнөх амжилтуудаас нь ярьвал те. Өмнөх амжилт аймгийн бүсэд нэг дөрөвт орж байгаа. Аха. Энэ жилийн анхны үе. За нутаг дэвтгээр сайхан олон сайчууд иж уралдсан шимтэйг уралдаан боллоо. Аа, энэ тэглээ. Наадам зохион байгуулалт сайхан эхэлж байна. Батмөнхийнхаа сэтгэлийг сонсъё. За Баруун Баялан дээрээ бүсдээ уралдаа сэтгэл сайхан байна аа, сайхан наадаж байна. За бороо зэргийн тухай одоо бас ярихгүй те. Бороо зэрэг манай Дорнод аймгийн Бата гэж энэ унгаад байгаа. Уран гадуур сайдын дүүгээс авсан байгаа. Дүүдээ тэгээд баярлалаа гэж хэлье. Ийм сайхан хурдан буян авчирч өгсөн дүүдээ маш их баярлалаа. Бараа зэргийг маань сайхан уяж сойж сайхан уралдуулсан Баттуу дүүдээ бас аймгийн алдарт байж Баттуул дүүдээ маш их баярлалаа. Морийг маань миний өөр төрсөн Эрхэм унж сайхан харагдлаа, баярлалаа. Хүүгээр онуулаад өнөөдөр хүүтэйгээ сайхан наадчихнаа. За баруун баялаачудаа. Баруун баялаачудаа хандаад хэлэхэд наадам сайхан өндөр сайхан эхэлж байна. Бор байгаа хур бороо хайрлаад энэ сайхан бэлгэшээлтэй сайхан наадамд хүрч сайхан. Цаг нээж сайхан бороотой сайхан наадам болж байна. За баярлалаа. За дүү сэтгэгдлийг авна. За сайн явж гэнэ үү? Сайн. За өнөөдөр бороо азаргаа одоо сайн унлаа, баяр хүргэе. За. Аха. За ард нь дараатай явж байгаад үзүүр дээрээ дайрлаа тий. Тийм ээ. За бороо азаргаа хэд дахь унж байна? Бороо азаргаа юу? Тий. Хоёр дахь унж байна. Хоёр дахь унж байна. За тэгээд чамайг одоо бас одоо таньдаг хүмүүс одоо харж байгаа, найзууд одоо харж байгаа, ээж нь харж байгаа. Тэгээд юу гэж хэлмээр байна? За багш найзууддаа баярлалаа. Тэгээ багшдаа намайг ийм өндөр эрдэм номтой болгосонд баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээ улам их амжилт хүсье. Бороо азаргатайгаа олон наадмын төрөө хайр хүртээрэй. Баярлалаа. Хээр азарга өнөөдөр сайхан говийнхоо бүс сайхан айрагдлаа. Баяр хүргэе. Монгол хээр азарганыхаа талаар яриа тий. Миний Монгол хээр азарга унгаа дуу. Эх нь болохоор Дорноговийн өргөний унгаа. Хээргүү. Миний хээргүүний төлөвд бол гарсан болгон л сайн тагтсан шүү. Аа. За тэгээд нутгийнхаа энэ наадмын уралдааны бүсийнхээ уралдааны сэтгэгдлээ хуваалцахгүй. Нутгийнхаа дэмжээр бас Монгол хээр хайрагдуулаа тий. Аа, Монгол хээр азарга хайрагдуулсан баяртай. Нутгийнхаа ард түмэнд сайн сайхныг хүсье та. За баяр хүргэе. За баярлалаа. Сайхан наадам болж байна. Халиу азаргатайгаа сайхан хайрагдлаа. Аа. Хоёр дахь үе Архангайн төв дээр оролцоод. Архангайн төв дээр нэг арга гаргаж тагч дээр цаацраа байгаа. Удам манай Төв аймгийн Заамар сумын унгаа дуу. Эзэн нь болохоор Нар мандахын Жамбал ичэр. Жамбал гэж манай үеэл ах байдаг. Үеэл ах газар юм байдаг. Сум алдар цалтай залуу байна. За ер нь Баянхонгор Өвөрхангай говийн бүсүүд уралдаад нэг ер нь. А ер нь энэ жил ийшээ л гараад ирлээ. Аа. Манай найз Баянхонгорт уралдаад байгаа. Би энд уралдаад. За. Хоёр дахь уралдааны энд. За одоо харин да. Сайхан наадлаа. Баяртай. Одоо сайхан хайрагдлаа. Баяр хүргэе. За баярлалаа. Аа тэгэл. За хээр азарганы тухай ярив. Одоо улам их Хээр азарга говь сүмбрийн түмэнгийн унагаар. Тэгээ шинэ 6 настай. Аа. За ер нь одоо бага наснаа хурдан байсан. Соёлон бас хурдан байсан тийм ээ. За сумын нэг тэгшээ түрүүлээд аймгийнхаа баруун бүс зүүн бүс түрүүлчихсэн. Хязгаарлуур аймагтай харагдсан. Сумынхаа 100 жил тамга үзчихсэн. За өнөөдөр бас сайхан галтай шимтэйг уралдаан болж байна тийм ээ. Аа болсон. Тийм. За Өвөрхангай аймгийн Баруун Баян сум зохион байгуулагдсан Өвөрхангай аймгийн 2026 оны аймгийн говийн хурдан морьдын уралдааны адуун сүргийн манлай азарганы уралдаанд түрүүлж яригдсан түмэн эхүүдийг цоллож баяр шагналыг гардуулах үйл ажиллагаа явагдаж байна. За түрүү азаргыг цэцэглэгийн талд хариуцлагатай хувьцаат компани захирал Нангидын Доржхорлын гэр бүл ивээн тэтгэж за өргөмжил медаль мөнгөн шагналаар шагнаж урамшуулсан. За амуу үзэнд дурдсан азаргыг Тэргэл ано хариуцлагатай компани захирал Цэрэн Думаагийн загар цусангийн гэр бүл айргийн 3 дахь удаа хурдалсан азаргыг сумын аварга малчин Ринчинбян багийн Эрдэнэбаатарын гэр бүл за 4 дахь удаа хурдалсан азаргыг сумын алдарт туяач Цэвгийн цог бадрахын гэр бүл за айргийн 5 дахь удаа хурдалсан азаргыг аймгийн аварга малчин Сангажавын Батөржин гэр бүл ивээн тэтгэж байлсан гэдгийг хэлэхэд таатай байна. За ингээд ивээн тэтгэгчид болон сум орны удирдлагууд за зохион байгуулагчдын зүгээс азарганы уралдаанд түрүүлж яригдсан азаргануудын эзэн хүмүүст нь шагналыг гардуулж баяр хүргэлээ. За ингээд хурдын их насан морьдын уралдааны төв ирэхэд одоо бэлэн болсон болно ингээл босч. За галтайхан ганган шиг хийморьтойгоо уралдаан болно да. Төхөөрөмж нараар бүгдийг сайхан оруулсан. За цаад талын нэг морийг оруулчвал за тэр бормор за төхөөрөмж удаа хорж илүү. За энэхүү эрхэм үзэгчид Өвөрхангай аймгийн Баруун Баялан сум зохион байгуулж байгаа 2026 оны аймгийн бүсийн уралдааны хурдан их насны морьд одоо гарааны 6 дээрээс ирсэн. Өвөрхангай аймгийн хайрхан дулаан сумын алдарт байж Эрдэнэ далай мөнх далайгийн одоо хурдан бормор одоо хурдан их насны морьдын уралдааныг хөтлөөд одоо гараад ирлээ үзэгчид ээ. За наад талаар дахиад одоо бормор одоо орж ирсэн шүү үзэгчид ээ. За тэр одоо бормор бол одоо түрүү та бүхэнд бас хэлж байсан одоо хурдан бормор одоо гарч ирсэн. Өвөрхангай аймгийн Батөршгийн оршихын очрын одоо хурдан хээр морь ойртож яваарай. За хээр морь одоо бас хөнгөн дээр одоо гараа авчих шиг боллоо. За ингээд одоо энэ Өвөрхангай аймгийн богино мөнгөн яаж Тулгийн Баясгалангийн одоо хурдан бормор одоо хөнгөн дээр одоо гараа явчихсан. За дундуурхан одоо урагшилж байгаа морьдуудыг харж байгаа. Наад талаар хоёр дугаартай уралдааны дунд орсон Өвөрхангай аймгийн Баруун Баялан улсын морин спорт баяж холбооны тэргүүн Лувсан Наржин Бат-Эрдэнэ одоо хурдан хөрөө халдсан морь бас нэлээд ширэг үлдээн дунд одоо урагшилж байгаа харагдаж байна. 10 дугаартай хурдан хээр хар морь дундуухан одоо урагшилж үзэгчид ээ. Энэ Өвөрхангай аймгийн Төрөг сумын аймгийн алдарт доош Дуламын Батар жинхүү Санжаагийн одоо хурдан хар морь одоо урагшилж байна. Дунд төр 20 дугаартай хул морь одоо дундуурхан одоо урагшилж байна. Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын яаж. Санжаагийн хулмар гэсэн бахын Өвөрхангай аймгийн Баянхулсын байж Өлзөөгийн Цогхүүгийн одоо хурдан унагаан адуу одоо хулмар одоо энэ зурвалжиж байна. Жоохон ойртоод одоо яваарай. За 100 дугаартай энэ шар чээж нэмнэт хармаар бас одоо энэ дундуурхан одоо урагшилж байгаа харагдаж байна. Өвөрхангай Дундговь аймгийн Сайхан сумын алдарт уяач Эрдэнэбаярын Лхамсүрэнгийн одоо хурдмар одоо урагшилж байгаа. За наадлаар энэ одоо энэ цагаан каск малгайтай хөгөл өнцөн хурдан үрээ халдсан Өвөрхангай аймгийн Баруун Буян морин спорт баяж холбооны тэргүүн Тувсан Наржин Бат Эрдэнэ хурдмараа. За энэ морьдуудын өнгөн дээр халтар морь одоо гарч ирсэн байгаа. За энэ Төв аймгийн Заамар сумын алдарт уяач Нармандхан Жамбал очрын одоо хурдмараа. Сумын алдарт баяж бол зэргийн шинэ ванд одоо яа ойлгон тааруул хурлуулдаг. За үзүүрийн нэг 10-аад морь одоо хурдан их насны морь хурдааны хөтлөөд гарсан. За архнаас нь харуулад урагшлаа. За цаашлаар тэр 24 дугаартай хурдан зээрдмөр одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За мөн одоо бас энэ хэний 88 дугаартай хурдан хуулмар одоо гараад ирсэн одоо урагшилж байна. За энэ 88 дугаартай хурдан хуулмар одоо гараад ирсэн. За 19 дугаартай хурдааны зам Өвөрхангай аймгийн тарагдсан буюу яаж Барж Баторшгийн одоо хурдан хээрмэр одоо өнгөн дээр одоо гараад ирсэн. За 22 дугаартай хурдан хуулмар одоо бас үлгэрийн морьдуудтай гарч ирээд урагшилж байгаа харагдаж байна. За одоо жоох ойртоод яваарай. За ойртоод ингээд энэ морьдуудаа харуулчихъя. За 88 дугаартай хурдааны зам хулмар одоо бас энэ дундуур одоо гарч ирээд урагшилж байгаа. Энэ бол одоо Өвөрхангай аймгийн 10 хэрсэн бай Дэмбэрэл давгийн Ламдоржийн одоо хурдан хулмар энэ дөрвөн морины өнгөн дээр одоо урагшилж байгаа юм шиг үзэгчтэй. Өнгөн дээр одоо урагшилж байна. За энэ 6 7-гийн буйран дээр бормор одоо урагшилж байгаа. 8 дугаартай уралдааны зам бормор одоо урагшилж байгаа. За энэ бормор бол Өвөрхангай аймгийн Хайрхан дуудаан сумын яаж Эрдэнэбатын мөнх далайгийн одоо хурдан бормор одоо урагшилж байгаа маа. Бормор одоо гараад ирсэн. За өдрийн 3 морин дээр очиж байгаа нөхөө. За ингээд хурдан их насны морьдын уралдааны за бормор 3 дээр одоо гараад ирсэн. За энэ бормор бол одоо Өвөрхангай аймгийн Богод сумын яаж Батболгийн Баясгалангийн одоо хурдан бормор одоо гараад ирсэн. За цаатлаар одоо тэр 22 дугаартай хулмар гараад ирсэн. Энэ хэний хулмар мөн шиг байх юм. Өвөрхангай аймгийн Төрөг сумын яаж Харцаг уул гэдэг мөндөө үзэгчтэй. За энэ 22 дугаартай уралдааны зам мордсон хулмар Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын уяаш Чивгэн Бачуул Баатар чулууны одоо хурдан хулмар байна. 3 дээр одоо гараад ирсэн. Энэ Өвөрхангай аймгийн Төрөг сумын Харцаг уул гэдэг морь мөн шүү үзэгчтэй. Өвөрхангай аймгийн харьяат Монгол улсын арсан Бямботгоны Харцаг цолны медаль баяр наадам төрүүлээд Харцаг цол одоо медаль наадам төрүүлээд одоо харцаг нэртэй болсон хулмар одоо цаалаар одоо гараад ирсэн байна. Өнөөдөр одоо Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын засаг дарга гараад ажиллаж байсан Дашчивгийн Баатар чулууны нэр дээр одоо мордсон байна. За өнгөн дээр Өвөрхангай аймгийн тарагдсан аймгийн алдар дуяач Балжин намын бом намбаг уяж хурлуулж байгаа. Өвөрхангай аймгийн Хужир сумын уяаш Баторшгийн очрын одоо хурдан хээрмэр хөтөлж үзэгчтэй хөтөлсөн байгаа харагдаж байна. 3 дээр Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын уяач Эрдэнэбатын мөнх далайгийн одоо хурдан бормор 3 дээр одоо гараад ирсэн. За жоохон ойртоод арын морьдуудаа харуулъя. За арын морьдуудын өнгөн дээр Өвөрхангай аймгийн 10 хэр сумын холбогдолтын дарга за Хөвсгөл аймгийн Бүрэн тогтох сумын уугуул за Золбоогийн буурамар одоо орж ирж байна. 100 дугаартай уралдааны замд орсон Дундговь аймгийн Сайхан сумын уяач Эрдэнэбаярын Лхамсүрэнгийн одоо хурдан буурамар одоо энэ морьдуудын өнгөн дээр одоо гараа явчлаа. 69 дугаартай хурдан халиу морь одоо ус натлаар урагшиж 69 дугаартай уралдааны замд орсон хурдан морь одоо бас гараад ирсэн байгаа харагдаж байна. За цаатлаар бол одоо энэ морьдуудын өнгөн дээр бол одоо Золбоогийн буурамар явж байгаа. Дундговь аймгийн Сайхан сумын уяач Эрдэнэбаярын Лхамсүрэнгийн одоо хурдан хөрөмөр одоо урагшилж байгаа. За энэ морьдууд одоо урагшаад бас одоо өдрийн морьдуудаар одоо очиод бас уралдахыг байх газаргүй. За энэ морьдуудын өнгөн дээр цаатлаа утагдуугүй хийстэй халтар морь одоо урагшилж байгаа шүү үзэгчтэй. Халтар морь одоо урагшилж байгаа. За тэр одоо халтар халуун морь 69 дугаартай Өвөрхангай аймгийн Богод сумын уяач Даваасүрэнгийн Баяр сайхны аймгийн алдарт байж Баяр сайхны одоо хурдан зээрдмөр байна. 9 дугаартай 89 дугаартай уралдааны замд одоо 89 дугаартай 69 дугаартай халуун морь одоо ороод ирсэн харагдаж байгаа. За одоо урагшлаад бай. За одоо ер нь жоохон урагшлаа. За энэ дундуур бол 20 дугаартай уралдааны зам одоо мордсон. За түрүү одоо гарсан цагаас үзүүр дээр одоо авч уралдаад байгаа Өвөрхангай аймгийн Хайрхан дудаас минь Санжаагийн хулмар гэдэг бүртгэлтэй морь бол энэ одоо 10-ын буйран дээр одоо урагшиж байгаа юм аа. За 97 дугаартай саарл Өвөрхангай аймгийн нарийн тээцэн байж Ганбаатарын Бямдаржи одоо хурдан саарл морь энэ хамгийн анхнаас одоо урагшилж байгаа. За 88 дугаартай хурдан хулмар одоо бас энэ бол одоо урагшилж байна үзэгчтэй. За энэ одоо 88 дугаартай хулмар бол одоо Өвөрхангай аймгийн 10 хэрсэн яаж Дэмбэрэл давгийн Ламдаржийн одоо хурдан хулмар нэг 10-ын ийм 8 9-ийн буйран дээр урагшилж байгаа. Түүний урд тал дээр 2 дугаартай хурдан морь одоо ороод ирсэн. За энэ одоо 2 дугаартай хүрээ халзан морь одоо Өвөрхангай аймгийн Баруун Баялаас Мөрийн спорт баяжт холбооны тэргүүн Тувсан Наржин Бат эрдэнэ одоо хурдан хүрээ халзан морь байгаа шүү. Хүрээ халзан морь чинь бол одоо үндсэндээ 2 4 6 8 9 дээр одоо урагшиж байгаа юм байна. За энэ Төв аймгийн бас одоо ирж уралдаж байгаа шинэ мэндийн уяж хурлуулж байгаа Төв аймгийн заамар сум Нармандахын Жамбал овчрын одоо урдан халтар морь одоо үзүүрийн мөрдүүдээр ороод ирсэн байгаа шүү. За 8 дугаартаа хурдан бор морь бол Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын яаж Мөнхталайгийн бор морь нэлээ одоо өнгөнд одоо уралдаж байгаа жоохон хойшилсан байгаа харагдаж байна. Мөнхталайгийн бор морь за цаатлаар одоо шинэ мэндийн уяж хурлуулж байгаа Жамбал очрын одоо хурдан халтар морь урагшлах дээ. Цаатлаар одоо тэр Мөнхталайгийн бор морины одоо ард дээр ороод ирсэн байгаа харагдаж байна. За жижигхэн хар морь одоо энэ хүүхэд монгоочод номер нүүц өтөхгүй байгаа нь хар морь одоо урагшлаад байгаа. За үзүүрийн дөрөв морь руу төгөхгүй. За сартай зэрд морь бол одоо энэ дунд одоо урагшлаад байгаа. Жижигхэн сартай зэрд морь. Энэ нөгөө Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын уяаж хэний мөн Өлзий оршихуйн авардын зэр тий авардын зэр тий Өлзий оршихуй авардын зэр Өвөр авардын зэр морь 5 дээр одоо ороод ирсэн байна. За ингээд Төв аймгийн Лүн сумын уяаш Бат-Улдын Цэрэн дахын алаг морь одоо 4 дээр үзэгч та алаг морь бол 4 дээр гарсан. Төв аймгийн Лүн сумын уяаш Бат-Улдын Цэрэн дахын одоо хурдан сартай алаг морь бол 4 дээр ороод ирсэн. За харцах бол 3 дээр ч үзэгч та Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын аяаш за Баруун Баялан сумын засаг даргаар одоо ажиллаж байсан Цэцэгэн Баатар чулууны одоо хурдан хулмор бол одоо гараад ирсэн байгаа. За энэ одоо тогтхын хөлзөө орших оёо ойлгон тааруул тогтхын хөлзөө орших одоо оёо ойлгон тааруул оёж хурлуулдаг. За үзүүрийн хоёр морийг одоо харуулнаа. За ингээд Өвөрхангай аймгийн Тараг аймгийн алдарт байш Балжин намын бум намбууг уяж хурлуулж байгаа. Өвөрхангай аймгийн Хужир замын уяач Батөршихэн очрын одоо хурдан хээрмэр хоёр дээр үзэгчтэй хоёр дээр одоо гараад ирсэн. За хурдан одоо их насын морь уралдааныг Өвөрхангай аймгийн Богод сумын уяа сумын алдарт уяаш Баттулган Баясгалангийн одоо хурдан бор морь одоо хөтөлсөн байгаа үзэгчтэй. Амар жаргалын Баттулга гэдэг одоо алдарт уяа сайхан таарууд уяж хурлуулдаг. За энэ одоо Богод сумынхаа 100 жилийн буян наадам аман үзэнд одоо ордолж исэн. За энэ одоо сум аймгийн олон одоо айраг төрөвтэй ийм одоо хурдан бор морь бол ингээд Өвөрхангай аймгийн 2026 оны аймгийн өсийн уралдааны хөдлөөд үзүүрийн хоёр морь гараа явцаа. За ард дээр нь Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын уяаш Эсвэгэн Баатар чулууны одоо хурдан хул морь 3 дээр 4 дээр Төв аймгийн Лүн сумын уяаш Бат-Улдын Цэрэн тогтон одоо хурдан морь ороод ирсэн. Цэрэн тогтон хурдан морь ороод ирсэн байгаа. За арын морьдууд одоо бас нэлээ ширүүг өлдөө одоо орж ирсэн. За нөгөө хэний Мөнхталайгийн бор морь дахиад ороод ирсэн байна. За шинэ мэндийн уяаны хоёр морь одоо мордож байгаа харагдаж байсан. Халтар морины энэ улаан бүтэн одоо нэм нээтэй морь Төв аймгийн Лүн сум Төв аймгийн Заамар сумын уяач Гантулгын Эрдэнэ тулгын одоо хурдан халтар морь шүү үзэгчтэй. Сумын баяр наадамд одоо бас олон айраг төрөвтэй ийм хурдан бүлэг одоо ороод ирсэн. За түүний урд дээр 97 дугаартай уралдааны зумлсан нарийн тээцэн байж Ганбаатарын Бямдоржин одоо энэ саарл морь одоо урагшилж байгаа. Саарл морь одоо урагшилж байгаа. 88 дугаартай уралдааны замд орсон Өвөрхангай аймгийн аврал хэрсэн буяаш Тэмбэрэл тавгийн Тамдаржин одоо хулмарын саарл морины урд тал дээр одоо урагшилж байгаа. За түүний урал дээр одоо энэ ногоон цэвж нэмнээтэй 98 дугаартай уралдааны замд одоо мордсон Өвөрхангай аймгийн нарийн тээсэн мөнгө яаж Төмөрбаатарын Гамбаганы одоо хурдан зээрд морь одоо урагшилж байгаа. За одоо нэг 10-ын мөрөн дээр явж байгаа морьдуудыг та бүхэндээ харуулж байна. За 20 дугаартай уралдааны замд орсон Өвөрхангай аймгийн хайрхан талаас байж Санжаагийн одоо хулмар одоо энд урагшилж байгаа маа үзэгчтэй. За одоо урагшлаад одоо өдрийн мөрдүүдийг одоо харуулнаа. За нөгөө 24 дугаартай хурдан зээрд морь урагшаагаа гараа явцсан баг та. Одоо Өвөрхангай аймгийн Төрөг сумын уяач тогтхын өлзөө орших уяа сойдгон тааруул уяж хурдуулдаг хулмар одоо өнгөн дээр одоо гарч ирлээ. Өвөрхангай аймгийн 900 сумын харьяатай Дэмчийн Сүхбаатарын дэмжин одоо унгаа адуу Баруун Баялан сум аяж Тайцгэн Баатар чулууны одоо харцаг бол хоёр дээр харцаг болж өнөөдөр хоёр чиг гатгаатай хоёрхан байгаа харагдаж байна шүү үзэгчтэй. За Өвөрхангай аймгийн 900 сумын яаж Сүхбаатарын дэмжийн унгаа адуу. За Монгол улсын арслан Сэдэн содны Бям дотгийн одоо харцаг Бям хотхоны одоо харцаг цолны баяр наадам дээр одоо төрүүж одоо харцаг улсуудыг одоо хүртэж байсан нэрийг одоо авч байсан ийм одоо ордон бүлэг бол яахан аргагүй энэ одоо хул морь юм гамаа. За Баттулгын Баясгалангийн бормор за харцаг гол хоёр одоо жоохон зайлаа. За араас нь Бум намбуу алдартын одоо үе чурдуулж байгаа Баторчрын очрын одоо хурдан хээрмэр одоо гарч ирлээ. За цаанаас нь одоо заавар өгж байгаа шиг байна. Жамбал очрын одоо хурдан халтар морь одоо болж аа үзүүрийн гурван морины хооронд өнцөг уралдаан болж байгаа үзэгчтэй. Яа газар арай л болоогүй дээ километр шахуу үлдсэн дээ. За өмнө хоёр морь тавихгүй л гэж байна. Баттулгын Баясгалангийн бормор одоо хоёр чих бол байгаа. Урагшилж байгаа харагдаж байна. Харцаг цаалт дээр хоёр чих солбож нэг урагшлаа. За Төв аймгийн Заамар сумын яач Наранбандахын одоо Жамбал очрын одоо хурдан хээрмэр араас нь зүтгээд дэш үзэгчтэй. Шинэ мэнд алдарт одоо сумын алдарт шинэ мэнд алдарт одоо энэ хээрмэрний уяа сайдган таарууд уяж хурдлуулдаг. За үзүүрийн дөрвөн морины хооронд төмөхкөн уралдаан үзүүтэй ганганхан хийморьтой уралдаан гарахандаа үзэгчтэй. Өвөрхангай аймгийн Баруун Баялан сум зохион байгуулж байгаа 2026 оны Өвөрхангай аймгийн говийн бүсийн хурдан морьдын уралдааны их насны морьдын уралдааны үзүүрийн дөрвөн морь одоо холын морьдоос. Одоо арын мөртөөс холгон тасарсан. Батхулагын Баясгалангийн бормор хөлзүүр дээр гарч ирсэн. Өвөрхангай аймгийн Богд сумын Батхулагын Баясгалангийн одоо хурдан бормор Монгол улсын дод малай биш Ононгийн унгаа адуу. За Хээрмэр одоо ард дээр нь яваад байгаа. Өвөрхангай аймгийн Тарагцсан аймгийн алдарт уяач Балжиннамын Бун нам бууг уяж хурдуулж байгаа. Өвөрхангай аймгийн Хөлзөр сумын уяач Бат-Очирын Очирын одоо хурдан Хээрмэр одоо хоёр дээр яваад байгаа. За Харцан уулыг араас нь явуулаа. Харцан уул одоо нэг урагшландаа үзэгчтэй Өвөрхангай аймгийн Баруун Баялаа сумын уяач Дашцүгийн Баатар чулууны одоо хурдан халаад хурцлах хул одоо явж байгаа. Дөрөв дээр Төв аймгийн Заамар сумын уяач Нармандахын за хурдан одоо Хээрмэр одоо урагшиж байгаа шүү үзэгчтэй. Нармандахын Жамбал очир одоо хурдан барь. За бормор одоо зүтгэсэн дайм. За одоо ингээд бормор одоо үзүүрдээ зүтгэсэн барай ороход нэг 50 метрийн зай 100 метрийн зай үлдсэн үзэгчтэй. Өвөрхангай аймгийн Богд сумын уяаш Батхулагын Баясгалангийн бормор үзүүрдээ зүтгэж байна үзэгчтэй. За бормор өдрөн буян наадамд өнгөтэйхэн сайхан төрүүлэх юм болов арын гурд мөрөж уралдах юм болов харнаа. За ингээд Өвөрхангай аймгийн Баруун Баялаа сум зохион байгуулж байгаа 2026 оны Говийн бүсийн хурдан морьдон уралдааны хурдан их насны морь барайнд орж ирэхэд Өвөрхангай аймгийн Богд сумын уяач Батхулагын Баясгалангийн бормор төрүүлэн ирж түмэн олныг баясгаж үзэгч рүүгээ жоох яваарай. За үзэгч рүүгээ яваарай. За Өвөрхангай аймгийн Богд сумын уяач Батхулагын Баясгалангийн бормор өнгөн дээр одоо орж ирж байна. Арын гурд морь одоо бас чихаатай одоо орж ирж байгаа. За ингээд Өвөрхангай аймгийн Богд сумын уяач Батхулагын Баясгалангийн бормор төрүүллээ. За Өвөрхангай аймгийн Хулжир сумын уяач Батүршийн Очирын Хээрмэр ам үзүүн Өвөрхангай аймгийн Баруун Баялаан сумын уяач Ташцэвгийн Баатар чулууны хулмар айргийн 3, айргийн 4 дээр Төв аймгийн Заамар сумын уяач Жамбал Очирын Нармандахын одоо хурдан Хээрмэр айргийн 4-д одоо хурдлаа. За 5 дээр Өвөрхангай аймгийн Хайрхан Дулаан сумын уяач Мөнх далайгийн бормор айргийн 5-д одоо хурдалж байна. За Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын уяач Отгонбаярын одоо 24 дугаартаа уралдааны зумд орсон Тогтгоо Отгонбаярын сартай өрмөр одоо 6 одоо хурдаллаа. Арын морьдууд одоо орж ирж байна. За нөгөө Заамрын Хээрмэр одоо орж ирж шүү үзэгчтэй. 5 дугаартаа уралдааны зам за Эрдэнэ тулгын Хээрмэр одоо орж ирж байна. 88 дугаартаа уралдааны зумд одоо мордсон 12-ийн Дэмбэрэл тавгийн Тамдаржийн хулмар одоо орж ирлээ. За 11 дугаартаа уралдааны зумд одоо мордсон Халтар морь одоо орж ирсэн. Өвөрхангай аймгийн Баруун Баялаа сумын уяач Нангидын Дорж хурлын халтар морь одоо орж ирсэн. За түрүү хөнгөн дээр одоо уралдасан Төв аймгийн Дүн сумын уяач Цэрэн тогтон одоо хурдан алаг морь одоо орж ирлээ. Бормор өнөөдөр аймгийнхаа говийн бүс төрүүллээ. Аа баярлалаа. Тэглээ. Хүмүүстээ сайхан төрүүллээ. Энэ богдын 100 жил ам үзүүлж байсан байна. Богдын 100 жил түрүү. Түрүү үлээ. Аа. Тийм, жинстийн 100 жил түрүү Баянхорон. Аа за. Жинстийн. тий. За. Тэгээд одоо улсын сайхан баярынхаа сэтгэлийг бас нутгийн олонтойгоо хуваалцахгүй тий. Аа нутгийн олон түмэнд баруун баялан баялуунчдаа наадмын баярын мэндийг хүргэе. Батөршийн очрын Хээрмэр хурлаа нотлоод аймгийн бүс ам үзүүллээ. За баярлалаа. Сайхан хүрэлтлээ. За. Наад хордоо хоёр уурч хурдлуулсан. Намгуудаа баярлалаа. Баянадаа баярлалаа. За. Сайхан байна. За баруун баялаачудаа хандаж. Аа тэгээд гоё өвс хийж байгаа нийт баруун баялаачудаа баяр наадмын мэнд хүргэе. Нутгийн дэвжээн дээр сайхан уралдаж айрагдлаа баяр хүргэе. За баярлалаа. Тэгээд баруун баялаа сумынхаа унаг нутагтаа бас ирээд морь айрагдуулсандаа баяртай байна. Тэгээд За тэгээд бас нутгийн наадам сайхан болж байна. Бороо хуралдаа ороо. Харин тийм байна. Өнөөдөр бас нутгийн наадам сайхан бороо хуруутай сайхан тэгшэрсэн наадам болж байна. Тэгээд уяач одоо төвөр сум уяач Өлзөө орчтой их баярлалаа. Тэгээд миний энэ хул мөр бол одоо манай дэмчиг найз маань. Унгаа одоо Өвөрхангай аймгийн 900 сум уяач. Олон айраг төрүүллээ. Өнөөдөр бас энэ сайхан Өвөрхангай аймгийн баруун баялаан сумдаа болж байгаа энэ сайхан нар хур тэгшэрсэн сайхан наадам бас айрагдаж баярлууллаа. Тэгээд За нийт наадамчдаа баярлалаа. За хурдан халтармар өнөөдөр Өвөрхангай бүс төрж сайхан айрагдлаа баяр хүргэе. Аа баярлалаа. Төв аймгийн Заамар сумын сумын алдарт уяач Жамбал очир гэдэг хүн байна. За хээр мориныхоо халтар мориныхоо тухай. Нэ халтар морь за яар ангаа өвөр ангаад очиж оролцоод 8-аар орчоод давхар уягаар ирээд чи түрүүр орж байна. Аймгийн алдарт уяач бантик байх маань гэсэн юм аа. За тэгээд өөрөө чи одоо бас нутгийн олон одоо бас дэмждэг хүмүүс маань одоо сайхан ойр дотны одоо ах дүү төрсөд үзэж байгаа нутгийн олондоо сайхан мэндчилгээ дэвшүүлэхгүй тий. Ах дүү нар болон бүгдэнд их баярлалаа гэж баярлж байна. За олон сайхан айраг төрөө аваарай. За. Уяа шинэ байна. За шинэ байна да. За баяр хүргэе мөнх талаа бормор өнөөдөр бас аймгийн бүсд айрагдлаа. За баярлалаа тэглээ. Би одоо энэ унган чинь Мөнхталаа гэж миний найз юм. Одоо над дээр 3 4 дахь жилдээ уягч байна. Олон сайхан том наадамд айрагдаж. Тэрийг бас баярлуулж байгаа мөрөө. За тэгээд нутгийн олондоо сайхан мэндчилгээ дэвшүүлэхгүй тий. Аа төрлөх нутгийн түмэн олонд. Энэ өдрийн сайхан баярын мэндийг хүргэе. Улам морьдноо улам их хурдлах болтугай. За Өвөрхангай аймгийн Баруун Баянлаа сум зохион байгуулагдсан 2026 оны аймгийн говийн бүсийн хурдан морьдын уралдааны их насны морьдын уралдаанд түрүүлж яригдсан их насны морьдын одоо байшингалыг гардуулах үйл ажиллагаа явагдаж байна. За түрүү морийг улсын их хурлын гишүүн Хосбаяр за Алтангэрэл нар одоо бас мотоциклоор одоо байлсан байгаа гэдгийг бас та бүхэнд хэлгээд та байна. За аман үрзүүн одоо бүх дарваа хариуцлагатай компани захирал Тасцвигийн Баатар чулууны гэр бүл, за айргийн 3-ыг бизнесмен Батнасангийн Бян Бочрын гэр бүл, за айргийн 4-т одоо хурдалсан морийг аймгийн алдарт байш Даш Дэлгийн Бамбын гэр бүл, за айргийн 5 одоо хурдалсан азаргыг 10 хэр сумын ерөнхий менежер Баттөржин Золбоогийн гэр бүл тус тус ивээн тэтгэж байр шагналыг нь гардуулан өгч баяр хүргэлээ. За 20 жил. За энэхүү эрхэм хүндэт үзэгчид Өвөрхангай аймгийн Баруун Баянлан сум зохион байгуулж байгаа 2026 оны аймгийн говийн бүсийн хурдан морьдын уралдааны хурдан соёол насны морьд одоо энэхүү гарын 6 дээрээс эргэлж байгаа торгон мөчийг одоо үзэгч та бүхэн харж байгаа. Хамгийн наад талаар энэ Өвөрхангай нарийн тээсэн багш Бямбагтан дам Дамар бичээгийн одоо хурдан бор хүрээ одоо сүз зүр дээр одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. 48 дугаартай юм бол одоо бор хүрээ одоо хүрээ зүрээ одоо гарч ирсэн байна. За цаад талаар нэг дугаартай шарга хүрээ гарч ирсэн. Өвөрхангай аймгийн Баруун Баянлан сумын яаж сумын алдартай Сэрэн дулмын Бацгийн одоо хурдан шарга хүрээ хоёр дээр одоо гарч ирсэн харагдаж байна. За ингээд одоо арханаас одоо урагшилж байгаа хүрээнүүдийг та бүхэнд харуулж байна. За газар бол одоо болоогүй. Арын хүрээнүүд бол одоо урагшаа шахаж одоо гарч ирнэ. За дундуур явж байгаа хүрээнүүдийг гурван шарга хүрээ одоо хамтдаа урагшилж байж үзэгчтэй. За 49 48 дугаартай хурдан бор хүрээ 48 дугаартай хөрөн хүрээн хүрээ алц хүрээ энэ хүрээнүүд өнгөн дээр Өвөрхангай аймгийн нарийн тээгсэн мөн яаж Баяр магнагийн хүрээ Энх жаргалан Баяр магнагийн хүрээ энэ одоо өрөөнүүдийн өнгөн дээр одоо урагшилж байна. За дунд одоо энэ 38 дугаартай хурдан бор хүрээ одоо гараад ирсэн 39 дугаартай бор одоо бэл халзан гэдэг хүрээ Өвөрхангай аймгийн 39 яаж Өлзий дүүрэнгийн одоо хурдан хүрээ одоо бас энэ Арвадын бөөрөн дээр одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За 10 дугаартай хурдан бор хүрээ энэ дундуурхан гарч ирээд одоо урагшилж байна шүү. Халтар хүрээ Өвөрхангай аймгийн тарагдсан мэн яач Сосормын инх сайхны одоо хурдан халтар хүрээ. За түүний урд тал дээр 99 дугаартай уралдааны замд орсон хул хүрээ гараад ирсэн. Өвөрхангай аймгийн төрөгсөн мэн яаж Цацагдарчин баяр сайхны одоо хурдан хонгор хүрээ хул хонгор хүрээ гараад ирсэн. За түүний урд дээр Сартез эрдүрээ юм уу да 36 дугаартай одоо Сартез эрдүрээ одоо урагшилж байгаа харагдаж байна. За энэ Өвөрхангай Баян хонгор аймгийн богцсон байж далайн төмөр хотын одоо урдуур байна. Сүмэн алдарт үеч юм. За үзүүрийн нэг 4 5 чүрээ одоо хурдан соёл насан морь уралдааныг хөтлөөд бол нэлээд ширүүхэн хөлтөө гараа явжсан. За энэ Төв аймгийн Заамар сумаас одоо ирж хүрэлцэж байгаа өрөөнүүд мөн байна. Төв аймгийн Заамар сумын сумын алдартай яач Болдоо зэргийн шинэ бандын үеч хүрэлцэж байгаа. Төв аймгийн Заамар сумын яач Инх тавинган Бат Эрдэнэ одоо хурдан хээр хүрээ. За мөн одоо бас Төв аймгийн Лүн сумын үеч Бат-Улдын Цэрэндагвын одоо хурдан Сартай зээр дүрээ гэсэн хоёр өрөөнд гараа явсан бол хурдан шүд соёл насны мөрд уралдааныг халтар хүрээ одоо хөтөлсөн байгаа. За энэ халтар бол Өвөрхангай аймгийн 39 сумын үеч Цэрэн догмодын гомбын одоо хурдан халтар хүрээ шүү үзэгчтэй. За энэ одоо Өвөрхангай аймгийн 39 сумын аймгийн сумын алдартай Сангидчингийн аймгийн алдартай Сангидчингийн Тэмүүжингийн хоёр хурлуудыг одоо хурдан халтар хүрээ. За Өвөрхангай аймгийн Баруун Баялан сум зохион байгуулж байгаа 2026 оны аймгийн бүсийн уралдааныг хөтлөөд одоо гараад ирлээ үзэгчтэй. За энэ 46 дугаартай уралдааны замд одоо мордсон өрөө бол Өвөрхангай аймгийн 39 сумын уяач Цэрэн тогмодын гомбын одоо хурдан халтар хүрээ. За энэ халтар хүрээ бол одоо дааган цагаас аймаг бүсийн уралдаанд олон удаа одоо түрүүлж яригдсан хүрээ мөндөө үзэгчтэй. За энэ одоо бас олон наадамд дайраг төрсөн. Түүний ард тал дээр одоо энэ Төв аймгийн Заамар сумын уяа Шинэбандын учирдлуулж байгаа хоёр хүрээ Сартай зээр дүр хээр хүрээ гэсэн хоёр хүрээ Бат Эрдэнэ хээр хүрээ. За хэний одоо Гэнтэн сүрэнгийн одоо хурдан сартай зэр дүр гэсэн хоёр өрөө гараа явцаа. За одоо хожуудгаад арын хүрээнүүдэд харуулнаа. За ард дээр 49 дугаартай бор хүрээ дөрөв дээр одоо орж ирж байгаа. Өвөрхангай аймгийн нарийн тэлсэн маяж Бямбадагтхан дам даржаагийн одоо хурдан зэр дээр орж дөрөв дээр одоо орж ирж байгаа. Тав дээр Өвөрхангай аймгийн Баруун Баялаа сумын сумын алдар дуяач Сэрэн дулмын Бацхийн одоо хурдан шарга хүрээ тав дээр одоо орж ирж байгаа. 38 дугаартай уралдааны замд одоо мордсон хурдан зээр дүрээ 30 сартай зээр дүрээ одоо орж ирсэн. За энэ хул хүрээ бол одоо 99 дугаартай уралдааны замд одоо мордсон. За Өвөрхангай аймгийн Төгөрөг сумын уяач Нацагдоржин Баярсайханы одоо урдан хонгор үрээ бол 8-9 мөрөн дээр өссөн. За жоохон хойшоо сууя. Арын үрээнүүдээ харуулнаа. За эхний нэг 7 үрээ гараад одоо урьдчилаа. 10 дугаартаа уралдааны замд одоо мордсон. Өвөрхангай аймгийн Тараг сумын Сосормын их сайхны одоо урд үрээ 10-ын буурин дээр одоо гарч ирээд одоо урагшилж байгаа харагдаж байна. За арын үрээнүүдэд одоо ингээд орж ирж байна. За 45 дугаартаа хурдан шарга үрээ одоо гарч ирж шүү үзэгч та. За 45 дугаартаа хурдан шарга үрээ одоо гарч ирсэн. Загал үрээ бол одоо хэний үрээ байна. Өвөрхангай аймгийн 39 май Цэрэн хэмтийн Гомбын одоо хурдан шарга үрээ гэсэн. За энэ үрээнүүд бол араас бол хөл ширүүхэн одоо хурдан соёл насан мөрдөн уралдаанд одоо оролцож байгаа. 47 дугаартай бүүдэн үрээ одоо орж ирсэн. Өвөрхангай аймгийн Нарийн тэлсэн яаж Жамсран жавын Нямсрангийн одоо хурдан шарга үрээ одоо орж ирлээ. 37 дугаартай хурдан хөрөн үрээ одоо урагшилдаа. Өвөрхангай аймгийн Баруун Баялаа сумын яаж Лхагвасрангийн Сумдуугийн одоо хурдан хөрөн үрээ одоо цаатлаар одоо урагшилж байна. За мөн одоо энэ дунд 29 дугаартай шарга үрээ бас одоо энэ дундуурхан гарч ирээд одоо урагшилж байгаа харагдаж байна шүү үзэгчид. За энэ одоо 29 дугаартай шарга үрээ бол Өвөрхангай аймгийн 39 сумын уяач Отгонбаатарын одоо хурдан засмал дэлтэй шарга үрээ байна. За одоо жоохон одоо урагшлаад одоо ингээд зүрийнхээ үрээнүүдээ харуулъя. За зөөл хийварай. За тэгээд одоо бас үрээнүүдээ сайн гарууд авчин хийн дээр явж байгаа энэ Өвөрхангай аймгийн Нарийн тэлсэн мөн яаж Энхжаргалын Баярмаг Жамсранжавын нэр Нямсрангийн одоо хурдан шарга үрээ одоо сан араас бол одоо сайхан зүтгэж байгаа харагдаж байна да. 45 дугаартай уралдааны замд Өвөрхангай 39 мөн яаж Цэрэн домгодын Гомбын одоо хурдан загал үрээ өнөөдөр хоёр үрээ мордуулсан юм байна. Гомбын одоо хурдан загал үрээ одоо гараад ирсэн урагшилж байгаа гэдгийг та бүхэндээ хэлье. За одоо ингээд үзүүрлэг одоо бас хурдан соёл насан мөрдөн уралдааны өмнө үрээнүүд одоо гараад ирсэн 10 дугаартай уралдааны замд одоо мордсон хурдан үрээ түр одоо хөдөлж одоо үзүүр дээр урагшиж байгаа хойш ирсэн харагдаж байна. Өвөрхангай аймагт харагдсан буюу Сосрын Энх сайхны одоо хурдан үрээ бол одоо энэ цавдар үрээ дахиад одоо урагшлуулах нэ. Өвөрхангай аймгийн 10 дугаартай уралдааны замд орсон Өвөрхангай аймагт харагдсан буюу Сосор бурмын Энх сайхны одоо үрээ шүү үзэгчид. За түрүү үзүүр дээр хөнгөн дээр одоо уралдаад ирсэн 5 дугаартай алдар үрээний хөлийнх нь чинь жоохон суларсан байна. Төв аймгийн Лүнсэн маш Содом даржаагийн амар жаргалын одоо хурдан үрээ одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За энэ үрээнүүдийн хөнгөн дээр Авархангай аймгийн Уянга сумын уяач Гонжиг Дашин Бямцрангийн одоо хурдан зээр төр одоо гарч ирсэн байна. Энэ үрээнүүдийн өнгөн дээр одоо гараад ирсэн хүүхэн сайхан татаатай одоо урагшуулж гарч байна. Өвөрхангай аймгийн тарагдсан аймгийн алдар доош Балжиннамын бом нам буу одоо ёс ойлгон тааруул ойж байгаа. Өвөрхангай аймгийн Уянга сумын уяач Гончиг Дашин Бямцрангийн одоо хурдан зээр дүрээ энэ үрээнүүдийн өнгөн дээр одоо урагшуулж байгаа. За үзүүр дээр 2 4 10 үрээ бол тасарсан. 11 дээр Өвөрхангай Уянгийн Гончиг Дашин Бямцрангийн одоо хурдан зээр дүрээ 10 11 нэг дээр арын үрээнүүдийн өнгөн дээр одоо гараад ирсэн. Нэлээ сайхан зүтгээтэй урагшилж байна да. За үзүүрлэгөөч бас одоо уралдахаар л одоо харагдаж байна да. За арын үрээнүүд одоо шахаж орж ирнэ. За ер нь одоо газрын талдаа л орж байна. За энэ үрээнүүд рүү жоохон ойртод одоо оршилж хараа. За яг нь энэ үрээнүүд байна. За 9 10-ын бөөрөн дээр одоо энэ хонгор үрээ Өвөрхангай аймгийн Баруун Баялаасан боёж Төмөр чөдрийн очир сүрэнгийн одоо хурдан хонгор үрээ одоо гарч ирсэн байгаа. Хонгор үрээ бол одоо 10-ын бөөрөн дээр гараад ирсэн. За жоохон одоо өнгөрөөгөө явъя шүү. За тэгжээд 10 өрөөнүүд нь 2 дугаартай энэ үрээнүүдийн өнгөн дээр 2 дугаартай Төв аймгийн Заамарсан мөнгө уяач Нармандахын гиндэн сүрэнгийн одоо хурдан үрээ 2 дугаартай уралдааны замд орсон энэ хүрээ хад зүрээ Төв аймгийн Заамар сумын аймгийн алдарт байж Миё сүрэнгийн одоо унагаан адуу энэ хүрээ хад зүрээ бол за 8 7-гийн бөөрөн дээр одоо гарч ирсэн. 7-гийн бөөрөн дээр одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За хурдан соёл насан мөрд уралдааны 6 дээр энэ 28 дугаартай хурдан хүрүүрээ 28 л дугаартай юм шиг харагдаад байгаа юм. Түүний урд дээр 10 дугаартай халтар үрээ одоо урагшилж байгаа юм. За энэ халтар Өвөрхангай аймагт харагдсан буюу Сосормын инх цагны халтар үрээ Төв аймгийн Буян сумын Ширнэнгийн Шижир Баатарын одоо унагаан адуу энэ хар үрээ нэг 6 7-гийн бөөрөн дээр гарч ирсэн. За энэ өрөөнд зөөлхөн харуулаа юу шүү. Зөөлхөн. За хурдан соёл насан мөрдөн уралдааныг түрүү хөтөлж уралдаж байсан халтар бор үрээний хөлийнх нь чинь суларсан байгаа харагдаж байна шүү үзэгчид. За 46 дугаартай Өвөрхангай аймгийн 39 байж Цэрэн тогмодын Гомбын одоо халтар үрээ бор үрээ энд урагшилж байна. За 36 дугаартай. За зөөлхөр энэ гуравтай юм шүү. 36 дугаартай задгай дэлтэй зээр дүрээ энд гараад ирсэн урагшилж байгаа. Энэ Баянхонгор аймгийн Богод сумын аймгийн алдарт байж Далайн төмөр хотын одоо урдан сартай зээр дүрээ Улаанбаатар хотын одоо нийслэлийн алдарт буюу Батулдын одоо унагаан адуу битүү одоо энэ үрээ гарч ирсэн байгаа харагдаж байна. За ингээд хурдан соёл насын мөрдөн уралдааны 5 дээр шарга үрээ одоо урагшилж байгаа. Зөөлх яваар энэ хоёр дахь юу шүү. Шарга үрээ тэгээ юу шүү. За энэ шарга үрээ одоо Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын алдарт буюу Сэрэн дулмын Бацгийн одоо хурдан шарга үрээ одоо гараад ирсэн. За энэ шарга үрээ бол одоо 5-ын бөөрөн дээр гараад ирсэн. За түүний урд дээр жижигхэн хул үрээ гараад ирсэн байгаа. За энэ хул хонгор үрээ бол Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын уяаш Нацагдоржин баяр сайхны одоо хурдан үрээ. Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын аймгийн алдарт уяаш Багаан узрын нохоо цагаан уяаш ойлгон тааруулан уяж хурлуулж байгаа Ням жаргалын Баттулга гэдэг хүү одоо унасан. Ууршилж байгаа. Ингээд саяны өрөө бол одоо 4 3 4 дээр удаа гараад ирсэн. За наад өрөөнүүдээ зөвхөн эхний 3 өрөөг одоо харуулнаа бүгдээрээ. Эхний 3 өрөөг одоо бүгдээрээ одоо харуулна. За наад өрөөнд дээр зөөлгөө яваарай. За 3 дээр бол Төв аймгийн Заамар сумын алдарт Болдцэргийн шинэ үе болж байгаа. За Нар мандахын гиндэн сүрэнгийн одоо хээр үрээ урагшилж байгаа шүү үзэгч. За Төв аймгийн Заамар сум аймаг алдарт Мээ сүрэнгийн одоо унгаа одоо ийм одоо хурд үрээ гарч ирсэн бол за хээр үрээ одоо гараад ирсэн одоо урагшилж байгаа. Түүний оролтоо урдталтай Төв аймгийн Лүн сумын уяач Батулдын Цэрэн лховгийн одоо хурдан зээр тал зүүрээ гэсэн. За энэ хоёр өрөө бол одоо Төв аймгийн Заамар сумаас одоо ирж оролцож байгаа ийм одоо хурдан хоёр өрөө бол Өвөрхангай аймгийн 2026 оны аймгийн говийн бүсийн хурдан мөрдөн уралдааны хурдан соёол насны мөрдөн уралдааны хөдлөөд одоо орж байгаа. За ингээд хурдан соёол насны мөрдөн уралдааныг Өвөрхангай аймгийн 39 сумын аймгийн алдарт туяа Сангачингийн Тэмүүжингээ үе хөтлөж байгаа. Өвөрхангай аймгийн 39 сумын Цэрэн тогмодын Гомбын одоо хурдан хар үрээ хөтөлцөө. За daахандаа энэ чинь Өвөрхангай богдын бүсэд одоо айргаж байсан. За ер нь одоо баг 3 насандаа бол одоо бас аймгийн чанартай наадмуудаас одоо айрыг алдаж үзээгүй ийм одоо хурдан ажнаа бол энэ өрөө шүү үзэгчид ээ. Өвөрхангай аймгийн 39 байж Цэрэн тогмодын Гомбын одоо хурдан халтар өрөө одоо гараад ирсэн байгаа шүү үзэгчид ээ. Халтар өрөө. За гурвлуу шар үрээ шургасан байна. Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын уяаж сумын алдарт бай Сэрэн дулмын одоо хурдан Бацгийн одоо хурдан шар үрээ одоо орсон. Энэ өнгөрсөн жил одоо хязааланда Баруун Баялан сумын одоо ардын хувьсгалын 101 жилийн баяр наадамд одоо бас 101 жилийн баяр наадамд одоо айргаж байсан. Сумынхаа наадамд 2005 онд одоо бас түрүүлж байсан, хязаалан үрээ түрүүлж байсан. 10 одоо хурдан өрөөр одоо цаалар одоо урагшилж байгаа. Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын алдарт туяас Сэрэн дулмын Бацгийн одоо хурдан шарга үрээ байгаамаа. За дөрөв дугаартай уралдааны замд одоо мордсон. Төв аймгийн Лүн сумын уяач бол Батболдын Цэрэн лховгийн одоо хурдан зээр дүрээ наатал нь одоо урагшилж байгаа. За энэ өрөө бол одоо өөрийнх нь унгаа адуу сумын баяр наадамд одоо хоёр удаа түрүүлж за аймгийн бүсийн уралдаанд одоо нэг удаа айргаж байсан ийм одоо сартай зээр дүрээ гараад ирсэн одоо урагшилж байгаа шүү үзэгчид ээ. Соёл насны мөрдөн уралдааныг хөтөлсөн байгаа. Өвөрхангай аймгийн 39 Цэрэн тогмодын Гомбын үрээ. За сумын аймгийн алдарт туяач Сангидчингийн Тэмүүжин одоо үе шаардлагатай. За ер нь одоо аймгийнхаа бүсийн уралдаанд бол одоо айраг түр алдаагүй аймгийнхаа баяр наадамд айрагж байсан ийм одоо хурдан үрээ шүү дээ. Гомбын одоо хурдан халтар үрээ гэдэг бол одоо аймгийнхаа одоо энэ бага 3 насны уралдаанд айраг үдэ алдаж үзээгүй ингээд соёолон одоо анхны одоо уралдаанаа энэ жил хийж байгаа. За дөрвөн үрээ чи өнөөдөр нэг дөмөкөн уралдааныг гаргахандаа үзүүштэй байгаа харагдаж байна шүү. Үрээнүүдийг харуулъя. За ард дээр нөгөө хоёр үрээ одоо өршөж байна. 36 дугаартай уралдааны замд орсон Баянхонгор аймгийн Далайн төв нутгийн одоо хурдан зээр дүрээ одоо өршилж байгаа. 3 дугаартай уралдааны замд одоо мордсон Төв аймгийн Заамар сумын байж Энх тайвны Бат Эрдэнэ урдаа урд үрээ. За одоо наад өрөө нүдгүй. За энэ арвадын урд зүрийн дөрвөн өрөөний ард дээр чинь дахиад 5 өрөө одож байгаа. За зөөлх яваарай. 10 дугаартай уралдааны замд одоо мордсон Өвөрхангай аймгийн Тарагсан бай Сосормын Энх сайхны одоо хурдан халтар үрээ. За энэ долоогийн бөөрөн дээр одоо урагшилж байгаа шүү. Долоо дээр одоо урагшилж байгаа. За Өвөрхангай аймгийн Уянг сумын үеэс Гонжиг Бямсрангийн одоо урдаа үрээ. Өвөрхангай аймгийн Тарагсан аймгийн алдар даш Балжины бом намбын буугийн Балжинын бом намбуу одоо уяас ойлгон тааруул оёж хурдлуудаг. За энэ үрээнүүд одоо ус урагшлах өрөөнүүд ээ. 28 дугаартай заалаг нь зээр дүрээ одоо самтаа урагшаад байгаа. Энд 28 дугаартай зээр дүрээ одоо харахад бүртгэл дээр бол харагдахгүй л байна да. 28 дугаартай зээр дүрээ явах шиг байна. За энэ хоёр өрөөний хөнгөн дээр бол 3 дугаартай хурдан хээр өрөө одоо урагшилж байгаа. Төв аймгийн Заамар сумын үе хаачаа Энх тайвны Бат Эрдэнэ одоо хурдан хээр үрээ. Төв аймгийн Заамар сумын аймгийн алдарт байж Энх тайвны Бат Эрдэнэ одоо хурдан хээр үрээ 3 дугаартай өнөөдөр уралдааны замд одоо мордсоо. За нөгөө халтар үрээ хөдөлж уралдаж байсан халтар үрээ чинь хөлн суучих хөлийнх нь чинь сулраад одоо жоохон суучих шиг боллоо. Ингэж л одоо үлддэггүй үрээ дээ. Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын байж Гомбын одоо хурдан халтар үрээ. Хаа арын хоёр хүр чинь шуугж байх чи юу вэ? За Өвөрхангай аймгийн Уянг сумын уяаш Гонжигдшин Бямсрангийн хүр үрээ. За Төв аймгийн Заамар сумын уяач Эрдэнэбатын хээр үрээ гэсэн одоо энэ хоёр гурван үрээ бол одоо урагшилна. Бат Эрдэнэ хээр үрээ гэсэн Энх тайвны Бат Эрдэнэ хээр үрээ гэсэн үрээнүүд. За хөдөж уралдаж байсан нөгөө халтар үрээний хөлөө ирчин жоохон сулраад хойшоо сууцсан байгаа харагдаж байна. За үзүүрлөөгээ тэгвэл гурван үрээ одоо гараад одоо урагшилж байгаа гэсэн үг. За энэ одоо үрээнүүдэд аль нь ч одоо айр гэдгийг байх газаргүй болжээ да. Одоо бол өгсөн штэ. За 4 дээр 36 дугаартай уралдааны замд орсон Баянхонгор аймгийн Богод сумын аймгийн алдарт уяач Далайн төмөр хотын одоо хурдан сартай зээр дүрээ дөрөв дээр одоо урагшилж байгаа. Нацаг баяр сайхны хулраа гурав дээр юм байна. Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын аймгийн алдарт байж Багаан газрын Нахаа зугааны уйж хурдлуулж байгаа. За хул үрээ чинь бас л жоохон суларсан байгаа харагдаж байна шүү. За ингээд Өвөрхангай аймгийн Баруун Баялан сум зохион байгуулагдаж байгаа. Тэргүүн баруун улаан одоо мөрийн спорт туяаштай холбооноос зохион байгуулж байгаа 2026 оны Өвөрхангай аймгийн баруун бүсийн хурдан мөрдөн уралдааны хурдан соёол насны мөрд барианд орж ирэхэд Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын уяас. Цэрэндулмын Бацгийн шарга үрээ хол тасархай түрүүлэн орж түмэн олныг одоо баясгаж байгаа торгон мөчийг одоо үзэгч та бүхэн харж байна. За ингээд шарга үрээг түрүүллээ үзэгчид ээ. За арын үрээнүүдийн хооронд нэг аатаа уралдаан болж байгаа одоо. За ар дээр одоо хул үрээ хоёрлоо одоо орж ирсэн байгаа харагдаж байна. За Өвөрхангай аймгийн Төвөрг сумын аймгийн алдарт байж Багаабазрын Нахаа зугааны үе хурлуулж байгаа. Өвөрхангай аймгийн Төвөрг сумын гуяаш Нацагдэрчин баяр сайхны хул үрээ Амун үзэнд одоо хурдаллаа. Амун үзэнд одоо хурдаллаа. Айргийн 3 дээр Төв аймгийн Лүн сум байж Батболдын Цэрэндагвын одоо хурдан Сартай зээрдүрээ. За Цэрэндагвын Сартай зээрдүрээ. За одоо ингээд аймгийн алдарт уяаш Түмэн Бадрахын Пүрэвбат гэдэг уяаш одоо уяасаа тааруулсан айргийн 3 удаа хурдалсан. За айргийн 4 дээр хэний үрээ одоо орж ирж байна да. За энэ одоо Баянхонгор аймгийн Богд сумын уяаш Далайн түмэн нутгийн Сартай зээрдүрээ одоо орж ирсэн. За 5 дээр энэ Төв аймгийн Лүм сумын уяач Энх тайвны Бат-Эрдэнэ хээр үрээ одоо ордлаа. За араас энэ 100 дугаартаа урдан зээр дүрээ одоо орж ирж 6 дээр одоо ордолсон. За энэ одоо Төвөрг сумын уяач Баттөмөрийн адьяа цэрэг одоо ордон үрээ 6-ад одоо ордлоо. За араас одоо 90 дугаартаа уралдааны замд орсон. Өвөрхангай аймгийн Баруун Голион сумын уяач Загар сумын одоо урдан үрээ орж ирлээ. 10 дугаартаа уралдааны замд орсон. Өвөрхангай аймгийн Тараг сумын уяач Сосорбын Энх сайхны одоо урдан халтар үрээ одоо ордлоо. За энэ 11 дээр Өвөрхангай аймгийн Уянга сумын уяач Гончиг Дашин Бямсрангийн одоо урдан зээр дүрээ 11 дээр одоо ордолж байна. За саяны өөд бол одоо аргагүй одоо арын үрээнүүдийн байр бол нэлээн одоо өөрчлөгдөж одоо орж ирсэн байна. Шарга үрээ өнөөдөр сайхан хурдаа нотолж Өвөрхангай аймгийн бүс түрүүлээ баяр хүргэе. За. За шарга үрээн тухай яривал. А шарга үрээ чинээдэн суманда нэг хоёр түрүүлээл. Аа. Тэгэл. За нутгийн хоолндоо сайхан мэндчилгээ лээ. Аа сайхан наацаараа л. За өнөөдөр хул үрээ сайхан уралдаж аймгийнхаа бүсэд дайраглаа баяр хүргэе. За баярлалаа. За хул үрээний талаар ярив. За энэ хул үрээ манай найз Дорнодын цагаан овогийн Баяр сайхан гэдэг хүний унгаа адуу. Тий. Баяр сайхны өөрийнх нь нэр дээр болж байгаа энэ Баяр сайхны адуу. Аа за. За хул өрөөний амжилтаас юм. Хул үрээ Дорнодын бүс аймгийн бүсэд хоёр байрхацсан. Энэ жил тэгээд Өвөрхангай дээр анх уралдаад сайхан үзтлээ. Өвөрхангай тэрж сайхан хайрглаа баяр хүргэе. За баярлалаа. За өөрийгөө сайхан танилцуулах тий. Би Төв аймгийн Лүн сумын байж толдог юм байна. За. Энэ хүүгийн одоо үрээ. Аа охины үрээ юу. За. За тэгээ сэтгэгдлээ хуваалцахгүй тий. Уйцаасан шинэ аймгийн алдар түвш залуу өссөн. Бүр Батуудаа баярлалаа. Газрын хамт олондоо бүгдэнд нь баяр хүргэе. За түмэр тэгээ одоо Сартай зээр дээр өнөөдөр Өвөрхангай бүс сайхан хайрглаа баяр хүргэе. Өө баярлалаа. За үрээнийхээ талаар яв. Өө энэ үрээ миний аюучийн Батуулах морь шинжээч Баянхонгор аймгийн Галуурт сумын Болдоо ах маань авчихсан үрээ байгаа маа. Тий, Архангай аймгийн Хасуу Монголт гэдэг хүний унгаа атуу. Сайхан уралдаж айрагдлаа баяртай байна. Тэгээ Өвөрхангай баруун баялааны ард түмэндээ сайн сайхан эрүүл энх урд удаан ажлын амжилтыг хүсье. Өвөрхангай одоо говийн бүсэд айрагдлаа баяр хүргэе. За баярлалаа. Өнөөдрийн баяр наадам зохион байгуулалт сайтай сайхан наад болж хээр үрээгээ айрагдуулсандаа баяртай байна. Хээр үрээнийхээ талаар ярив. А энэ эцэг тал нь Төв аймгийн Заамар сумын тогтоолын гүн зам буугаар манай ахын халтар азарганы тэл. Эх тал нь Сэлэнгэ аймгийн Манал сумын хараа Цэл аймгийн алдар заа Силагийн зохицоох ахын ихтэй хадан ихтэй үрээ баг. За баярлалаа улам их амжилт хүсье. За баярлалаа. За Өвөрхангай аймгийн 2026 оны аймгийн говийн бүсийн хурдан морьдын уралдааны хурдан соёл насан морьдын уралдааны түрүү айргийн морьдын байшин гардуулж байна. За түрүү үрээг төмөр бүлгээр сумын алдарт байш Ташцанцангийн төмөрч өдрийн үр хүүхдүүд авийн тэтгэж байшин хэлийг одоо гардуулсан. Амуу үзүүг аймгийн сайн малчин Хорлоогийн хүү Дэлэг Нямдорж, за айргийн 3 удаа хурдалсан үүрэг Лайвуугийн Чулуунбаатарын үр хүүхдүүд, за айргийн 4 удаа хурдалсан үүрэг аймгийн алдарт байш Лувсандоржийн Батцэрэнгийн гэр бүл, за айргийн 5 удаа хурдалсан үүрэг Бундын Пүрэвсэрэнгийн гэр бүл тус тус ивээн тэтгэж байшин шагналыг нь гардуулан өгч баяр хүргэсэн юм а. За ширэмд дуулгахад тус аймгийн бүсийн уралдаанд Баруун Баялаа сумаас одоо морьдоос түрүүлсэн одоо морьдыг бол тусгайлан шагнаж урамшуулсан байгаа. За тухайлбал. Сумаас түрүүлж ирсэн 3 насны адуунд тус бүр 1 сая төгрөгөөр одоо Өвөрхангай аймгийн 10 дугаар морин спорт баяжтай холбооны ерөнхийлөгч Гочоогийн Ганболд одоо ивент гэж одоо шагналыг гардуулсан. За түүнчлэн сумаас түрүүнд ирсэн 3 насны адуунд тус бүр 500 мянган төгрөгөөр бүх даруун хариуцлагатай хувьцаат компани захирал Дашцэвгийн Баатар чулууны гэрэл одоо ивент гэж уяачдаа дэмжсэн юм одоо үйл ажиллагаа болсон. За мөн одоо бас Өвөрхангай аймгийн Баруун Баялан сум зохион байгуулагдсан 2026 оны аймгийн бүсийн уралдааны одоо медаль өргөмжлөлийг за сумын алдарт байш Лхагва Тогоогийн Нямсран, за Амаржаргалын Гомсран нарын гэрэл одоо ивент тэтгэж оролцсон гэдгийг дуулгахад таатай байна. За ингээд нийт ивент тэтгэгчдээ бас талархаж дэвшүүлж сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Өнөөдөр манай Баруун Баялан сумд аймгийн говийн бүсийн хурдан морьдын уралдаан бас өргөн дэлгэр боллоо. Тэгээд өнөөдрийн баяр наадмыг зохион байгуулсан одоо таны одоо сэтгэгдлийг сонсъё. За ер нь өнөөдрийн баяр наадам ерөнхийдөө будлаа маргаангүй сайхан болж өндөрлөө гэж бодож байна. За одоо энэ шинэ ажил аваад удаагүй бас залуу хүний хувьд ийм сайхан том бүсийн наадам зохион байгуулсандаа бас туйл их баяртай байна. За тэгээд өнөөдөр бас газар газар нутагт Өвөрхангай аймагаас гадна одоо Баянхонгор, Төв аймаг, за Дундговь аймаг гэдэг бас газар газар хурд одоо чууллаа. Үнэхээр одоо шимтэх уралдаан боллоо. Тэгэлгүй яг хав 5 аймгийн 10 гаруй сумын одоо 80 гаруй хурдан хүлэг одоо энэ чуулж уралдлаа. Өргөн дэлгэр сайхан наадам боллоо. Одоо морь хүүхэд эрдсэнгүү янзан бүрийн будлаа маргаан гарсангүй сайхан наадам болж өндөрлөө. За тэгээ бүсийн уралдаан зохион байгуулалт гэдэг бол нэлээд бас нэр хүндийн хэрэг дээрээс нь бас олон хүнийг хамтарч ажилладаг. Тэгээд хамтран ажилласан одоо хувь хүн, албан байгууллага тий одоо дэмжиж тусласан хүмүүстээ бас талархал илэрхийлэх байх тий. За тэгэлгүй яг одоо энэ сайхан бүсийн наадмыг зохион байгуулахад мэдээж одоо дэмжиж ажилласан хүмүүс маш олон байгаа. Тэр дундаа одоо ивент тэтгэгч одоо энэ хурдан хүлгүүдийн маань одоо шагнал бай шагналыг одоо ивент гэсэн нийт ивент тэтгэгч нартаа маш их баярлалаа. Энэ засаг даргын тамгын газрын хамт олондоо маш их баярлалаа. Мөн соёлын төвийн хамт олондоо маш их баярлалаа. Тэгээд нутгийн зон олон та бүхэндээ баярлалаа. Мөн танай одоо ажлын хэсэг хамт олонд маш их баярлалаа. Тэгээд нийт энд ирж оролцсон наадамчид, уяачид бүгдэнд нь баярлалаа. Тэгээд эрүүл сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За тэгэлгүй яг. Тэгээд хаврын одоо анхны уралдаан эхэлж байна. Баруун Баялан сумд нутаг хурд одоо чууллаа. Эндээс олон одоо хурдууд бас ирэх одоо наадмуудаа бас үнэтэй уралдах байх аа. Улс бусын аймгийн чанартай наадмууд бас хүлээж байна. Тэгээд бас тэр сайхан ерөөлийг одоо дэвшүүлэхгүй тий. За тэгэлгүй яг энэ нутгийн минь сайхан алтан шаазуурхай дээр түрүү айргаар хүрэлцсэн хурдан хүлгүүдээс төрийн наадамд алтан жолоо өргүүлэх болтугай гэж ерөөе. За Өвөрхангай аймгийн Баруун Баялаа сум зохион байгуулагдсан аймгийн говийн бүсийн хурдан морьдын уралдааныг зохион байгуулахад за хувь хүн албан байгууллагууд нутгаа гэсэн сэтгэлтэй олон хүмүүс одоо дэмжиж тусалж ивент тэтгэснээс гадна за төрийн болон төрийн бус байгууллагууд за мөн одоо бас нутаг орноо гэсэн сэтгэлтэй морины зүтгэлтүүд бас хамтарч зохион байгуулж энэхүү наадмыг бас амжилттай болсон байгаа. За Баяр наадмын ерөнхий зохион байгуулах комиссийн тэргүүнээр Оюучтай холбооны тэргүүн Лувсанторжин Бат-Эрдэнэ, за аймгийн алдарт байш Бямбын Доржсүрэн, Төмөр чөдрийн Очирсүрэн, за нарийн бичгээр Оюун далайгийн Цэрэн тогтох, за 10 хээрийн ерөнхий менежер Баттөржин Золбоо, за Бундын Пүрэвсүрэн малын эмч Лувсанторжин Баяраа зохион байгуулахад өмдөө өмнөмөр оруулсан засаг даргын тамгын газар, за соёлын төвийн хамт олон, соёлын тэргүүний ажилтан урдын дуучин Найдансүрэнгийн Цэцэгсүрэн, за цагдаагийн албан хаагчид, за эрүүл мэндийн төвийн хамт олондоо бас талархал дэвшүүлсэн байна. За мөн түншин Төмөр чөдрийн Идэрмөнх Буддарагчагийн Амар Ёсголон Эрдэнийн Цэнд авьяаш, Эрдэнэ дотхын Цэнд Адьяа, Пэрэнлэн Загвар сүрэн Баатрын Даваа Бямбагийн Урнаа нартаа бас одоо бас оёжтын холбооноос одоо талархал илэрхийлсэн байна. За мөн одоо бас баяр наадмын одоо морь цоллоочоор ажилласан Жанчвын Батбаатар, Сумын алдарт байж Инхтрийн Энх сүлд болон за хурдан морийг аюулгүй одоо уралдах нөхцөл боломжийг нь бүрдүүлж за манлайлагчаар ажилласан Цэндийн Ганаа, Нацагдоржийн Бунд нартаа бас Өвөрхангай аймгийн Баруун Баян сумын тэргүүн Баян улаан хурд морин спорт баяжтай холбооноос талархал илэрхсэнийг та бүхэндээ дуулгахад таатай байна. За ингээд үзэгч та бүхэндээ өргөн барьсан энэ удаагийн Баяр наадмын нэвтрүүлэг маань төлөөрд өндөрлөж байна. Нэвтрүүлэгт хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн нэвтрүүлгээр уулзтлаа. Түр баяртай.